자, 활용은 바로 이런 건데, 혹시 늦어도 마셔라. 이니가, 어떤 위치, 저기 치다, 뭐, 요거, 이니, 혹시 내가 저기 치다, 저기, 인게 저기, 뭐, 사실, 저기, 뭐, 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 저기,
гаргадаг байгууллагаас гаргасан судалгаа 64 орноос 60 гарч байна. Нэг хүнд ноотх дотоодын нийт төлөвтгөний хэмжээ 4000 төгрөгөөр шахуул олсон. Асар их баялаг одоо Монголоос гарч байна. Монгол улс болон Монголын ард түмэнд одоо хүрч өгөөж ин дээс. Тэр учраас бол баялагын менежмент одоо буруу байна. Баялагын менежментийг зөв болгох шаардлага. Хоёрдугаар нь Монгол улсын өнгөрсөн хугацаанд өөрийн онцлог тогорсон хөгжлийн загвар гэж одоо юм багхгүй. Навахан төлгөө гаргах нь тэр нь биелдэггүй. Сургаар одоо бүх зүйлийг өвчилчихээ сайн сайхан болчихдээ төр нь одоо татвар аваад Артурга сайхан одоо жагаад гэсэн нэг юм үл үзэгдэж гар нэг онлыг нэг баримтлаад одоо 30 жил явчихсан. Энэ баримт бичгийн хувьд бол анх удаа орж ирж байгаа бас янз бүрийн алдаа тодорхойлахыг бол үгүйсгэнэ. Тиймээс энэ хөгжлийнхаа бодлого төлөвлөлтийн асуудлыг одоо яаж хийх вэ? Монгол улсын өнгөрсөн жилүүдийн одоо энэ хөгжлийн загвар ирэн ямар одоо байгаа юм бэ? Яаж явах вэ? Боловсон хүчний томилгоо буруу байна. Ганц хоёр шалгуураар боловсон хүчнийг одоо томилж байгаа. Энэ одоо зүйлийг одоо яах вэ? Төсвийн орлого өнөөдөр нэг 5 тэрбум долларын одоо хэмжээтэй байна шүү. 1 минут авч уусан. За 1 минут. Төсвийн орлого бол одоо 5 минут 5 тэрбум доллар байна л да. Тэгэхээр Монгол улсын хөгжлийг одоо их томоор хармаар асар их потенциал байна Монголд. Асар их зүйл хийх боломж байна. Асар их хэмжээний орлогыг одоо төлөвлөх боломж байна. Тийм учраас энэ одоо алдааг одоо яаж засах юм бэ? Энэ алдаж ирсний алдаан дараа ямар дүгнэлт хийж байгаа юм бэ? Цааш яаж хөгжих юм бэ? Ийм одоо байдлаар нэг үлгүй зүлгүй ингэж амьдраад ард түмний одоо 3 хүний нэг нь ядуу бороо одоо амьдарч байгаа энэ өнөөдрийн энэ бол одоо 21-р зуунд байж болох. Тэгэхээр энэ 2022 оны төсөвд одоо энэ төлөвлөгөөнд одоо юу оруулж байгаа вэ? Би одоо сангийн яамын хөгжлийн асуудал хариуцж байгаа одоо ямар асуудал байдаг вэ? Энэ хологч хосуудаас асууж. Эдгээр асуултууд хариулт өгөөч. Хэн оруулах вэ? 88. Үндэсний хөгжлийн газрын дарга боцорвол. За, Батмөр гишүүний асуултанд хариулъя. За, хөгжлийн бодлого төлөвлөлтөний удирдлагын тухай хууль өнгөрсөн оны 5-р сард шинжлэн батлагдаад, за, түүний мөрөөр авч хэрэгжүүлэх арга хэмжээ болон хууль нийцүүлэх тодорхой ажлуудыг хийхээр улсын хурлаас засгийн газарт 2 тогтоолоор үүрэг болгоод түүний мөрөөр засгийн газар дээр арга хэмжээ авч бэлтгэл ажлыг хангахнаар бол өмнө нь одоо хуулийн зөрчилтэй гэж үзэж болох 500 гаруй бодлогын бичиг баримтыг бас дүн шинжилгээ хийгээд одоо улсын хурлд өргөн барьхаар бэлтгэл ажил хангагдсан байгаа. Тэдгээр нь бол 500 орчим бодлогын баримт шиг шинжилсэн хуулийн найруулгад нийцүүлж хөгжлийн бодлого төлөвлөлт алсын хараа урт хугацааны бодлогыг дагсан 10 жилийн дунд хугацааны зорилт төлөвлөлтөд хамааруулан нийцүүлэхээр төрөө соримтлох бодлогууд, үндэсний хөтөлбөрүүд гэх мэт энэ олон бодлогыг нэгдсэн зохион байгуулалтанд оруулж зэгцлэх энэ ажлууд бол хийгдээд ингээд бэлэн болсон байж байгаа. За, өнөөдрийн бидний оруулж ирж байгаа хөгжлийн жилийн төлөвлөгөөний үндсэн гол агуулга бол хамгийн гол нь энэ 3 суурь зарчимд чиглэсэн байгаа. Одоо өнөөдөр хүндрэл нөхцөл байдал үүссэн ковидын
энэхүү цар тахлын сөрөг нөлөөллийг хэрхэн бууруулахад гол анхаарал эдийн засгийн тэлэлтийг дэмжсэн суурь нөхцөлийг тавьж үз, ялангуяа дэд өтөц экспортыг нэмэгдүүлэх чиглэлсэн голлог харах хэмжээнүүдийг хийснээрээ бол дотоодын нийт бүтээгдэхүүн эрх нь 4.6% өссөн байхаар, нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 13.4 сая төгрөгт хүрсэн байхаар ийм төлөвлөлтүүд хийгдэж өнөөдрийн төлөвлөгөө боловсруулагдсан орж ирсэн байгаа юм аа.